Нийслэл Кускогоос баруун хойд зүгт 70 орчим километрт Перу улсын Урубамба хөндийн орчимд далайн түвшнөөс 2430 метрийн өндөрт уулын оройд орших нууцлаг бүхнээр дүүрэн Мачу Пикчу хот нь жуулчдын анхаарлыг маш ихээр татдаг газруудын нэг юм. Очсон хүн бүр манан бодон хонголсон уус гайхамшигт сүмхийд өвөрмөц байгуулалт нь яг л мөрөөдлийн орон Диважинд эсвэл бүр тэс өөр цаг хугацаанд очижсэн мэт сэтгэгдэл төрүүлдэг хэмээн шагшдаг. Мачу Пикчу гэдэг үг нь Кечуа хэлээр хуучин оргил хэмээх утгатай. Энэхүү газар нь эртний инкүүдийн орхигдсон хот хэмээн дэлхий дахинаа алдаршсан бөгөөд хотын туйр нь ертөнцийн 7 гайхамшигын нэгдзүү ёсоор тооцогддог. 430 км-ийн өндөрт цавчим хясаа ширэнгийн дунд нуугдан толгодын орой дээр орших эртний орхигдсон энэ хот 20 дугаар зууны ихэр л дөнгөж илэрсэн байдаг. Колумбийн өмнөх инкүүдийн эртний хот гэгдэх Мачу Пикчу нь ойролцоогоор 1450 онд инкүүдийн агуу удирдагч Пачакуткийн зарилгаар байгуулагдсан гэх бөгөөд мянган хүмүүсийн амьд үлдэх орогнох найдвартай газар болж байсан хэмээн түүхэнд тэмдэглэгдэн үлджээ. Зарим археологчид энэ хотыг инкүүдийн удирдагч Пачакуткийг орогнуулахад зориулан босгосон гэж үздэг бөгөөд ойролцоогоор 1450 онд барьж 1532 хүн хүртэл буюу инкүүдийн нутагт испанчууд давталсан үе хүртэл оршин тогтнож байжээ гэж үздэг. Учир нь Испанийн байлдан дагуулагчид тухайн үед өнөөгийн Перугийн газар нутгийг бүхэлд нь эзлэн түрэмгийлээд байсан бөгөөд зөвхөн Мачу Пикчуг л бүрэн бүтэн үлдээжээ. Харин Бинген 1911 оны 7 дугаар сарын 24-ний өдөр нисгэгчид хотыг онгоцноос олж харсны дараа Перугийн түүхэн байгууламж инкүүдийн орхигдсон хот болох Мачу Пикчуг нээн илрүүлсэн түүхтэй. Түүхэнд өгүүлснээр Ачабарагийн үүрсэн хэдэн Перу иргэдийн хамт уул руу аялал хийсэн Бинген профессор мартагдсан хотыг хамгаалж буй 2 индиан гэр бүлтэй таарчээ. Гэтэл индиан жаалхуу профессороос 30 центийн нэг зоос авч түүнд өвснөгөө битүү ургаж тэр гих тэмдэггүй болтлоо баларх шахсан. Нэгэн жимийг зааж өгсөн нь уулын оройд ирэх эртний хотын балгас руу хөтлөх зам байлаа. Ийхүү профессор $1.3-ны 1 ч хүрэхгүй үнээр инкүүдийн хөгжил цэцэглэлт доройтол мөнхлийн гэрч болсон эртний хот руу хүрэх замыг олж мэджээ. Хачирхалтай нь энэхүү нээлтийн дараа Мачу Пикчуд 30 жилийн турш хинч хөл тавиагүй юм. Инкүүдийн сонгодог архитектур болох хуурай хадан хан аргаар баригдсан ба хотын гол байгууламж нь нарны сүм Интихуатана юм. Нийт 200 барилгатай бөгөөд 365-ыг харьцах нь 300 метрийн талбайг хамран оршдог. Тэрхүү хот маш сайн бодож боловсруулж ямар ч холболтгүйгээр нэг нэгийг нь дээрлүүлэн нягт өрссөн чулуун хавтангаар барьсан 200 орчим байгууламжаас бүрдэж байжээ. Нууцлаг хотыг олсон Хайран Бингэм хотын захын хэсгээс хэд хэдэн бунхан олсны дотор уран хийцтэй шавар идэллүүд ч олдсон юм. Мачу Пикчугаас олдсон эд үлгийн зүйлсийн дотор ноолуураар уралсан хувцас, ваар, сав болон ургамлын шүүсээр өнгө оруулсан болвоо гэмээр өнгөт даавуусэлт байдаг. Мачу Пикчугаас олдсон бүхний дийлэнхэнд дээд зэргийн чанартай бөгөөд бидний үед бүрэн бүтнээрээ иржээ. Хотын төвд ариун талбайн хажууханд өргөн том талбай байх бөгөөд судлаачид уг хэсэгт гол сүмүүд байж хэмээн үздэг. Сүмүүдийн нэгийг нь Сан Мартины өргөө гэж нэрлэдэг байсныг ч